Exatamente. Хөрмөө ингэнэ. Нөхөрчөө юм бэлээ. За тэлэн бэлэн дээр нөхрийн марчаад хамаа. Дам дам да дам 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 да дам. За их мөндөд ихшиглэн та хэлмэндээ гэр бүл болохоо зөвшөөрч байна уу? За энэ хэний хүүхэд юм? Аав нь юм бэ? За та ямар ч үед дэлгэмнтэй тогсоомоо хувааж тогсоно гэдэгтээ гэдгийг зөвшөөрч байна уу? За а хөрмөнд аав ээж байгаа өртөг байх уу? Одоо яах вэ? Хөрмөө бэл. Хөө болохгүй ма, за өргөжлүүлэх юм уу? За тэлэн байхгүй хад хөрмөний чих зүгээр үү? Тэ яах вэ? Тэнцэл амтар маран устаад. За таныг өнөөдөр 2017 оны 4 сарын 21-нд Абиосоор тэлэнтэй гэр бүл болохыг батлая. За баярлая. За баярлая. За гарчээ. За би энэ өдрөө өмссөн байгаа нь юу вэ? Халаач. Хормын явцсан. Хормын явцсан. За Тэлмэнгийн хин гэдэг нь юу гэдэг вэ? Анаа гэж үү юм аа? Тэлмэнгийн анаа уу юм чи? Одоо цормэйч хоёр юм байна. Хүүхдээ бол өмнө гаргасан юм байна. За баярлалаа.